Сайн уу? Ано байна. Мөнгө удирдын цувралаар дамжуулан хувийн санхүүгээ илүү оновчтой удирдахад зориулсан аппликейшнуудыг ревю хийж байхаар шийдлээ. Тэгэхээр энэ удаагийн дугаараар би та нартай Богд банкны аппликейшнийг өөрөө ашиглаж үзэн туршиж ревю хий гэж хэлсэн юм. Тэгэхээр энэ удаагийн видео хүрэхэд хамтран ажиллаж байгаа Богд банкнд баярлалаа. Богд банкны харилцагч болцохоо тухайн үедээ бол би аппликейшнийг нээж үзэж ашиглаж байсан. Тэр цагаас хойш бол илүү эвтэйхэн хэрэглэхэд илүү хялбархан user interface нь илүү тохиромжтой болсон гэж дуулсан. Тэгэхээр хэдүүлээ Богд банкны шинэ аппликейшнийг нээж үзээд ер нь үнэхээр хэр сайжирч чадсан бэ? Ер нь хэрэглэхэд эвтэйхэн байж чадж гэнэ үгүй юу гэдгийг нь хамтдаа туршиж үзцгээе. За, апп нэгээд үзэхэд окей. Багцын үйлчилгээ, ухаалаг багц хязгааргүй боломж. Багц үйлчилгээтэй. Онлайн хадгаламжийг гэрээсээ нээж болно. За, энэ хоёр үйлчлэгийг бол илүү дамжуулж байна. Нууц үгөө оруулчаад нэвтрэгт овчоод дарахад окей. Айгу хурдан яг үндсэн цэс рүүгээ орж ийн өнгөд банкуудын апп айгу уншаад идэх штэ. Тэгсэнгүү. За, шинэ нүүр хэсэг дээр хамгийн зүүн талын хэсэг дээр нь болохоор B point. Энийг өөрсдийнх нь урамшууллын систем баг тийм үү? Та одоо банкны картуудаар хийсэн гүйлгээнээс оноо цуглуулаагүй байна. Карта ашиглах бүрд оноо цуглуулах юм байна. Хадгаламжийн дүнгийн тэг 19%-аар B point оноо цуглуулна. Карт захиалах юм бол 100 B point. Карт уншуулах бүрд гүйлгээнийхээ хэсгээс тэг 105%-ийн B point. Богд банкны харилцагч болоход 1000 B point. Мерчантын гүйлгээ тэг 103%-ийн гэд нийтдээ loyalty үйлчилгээтэй байгаа юм байна. Энийг дараа нь юу юунд ашиглаж болох юм? B point бэлгэлэх. За би биндээ бэлгэлж болно. Бусад шилжүүлэх. Зээл төлөхтэй ашиглаж болно. Урамшууллын карт, B point урамшууллын карт. За 1000 B point-оор кредит карт захиалах боломжтой. Гэх мэт чинь өөрсдийнхөө үйлчлэгийг авахтаа ашиглаж болно гэсэн үг. За банкны дотоод үйл ажиллагаан дээр бол ашиглах боломжтой урамшууллын оноо юм байна. Ойлголоо. Нүүр хуснаа байршиж байгаа смарт зэснийг тухайн харилцагчийн өөрийн байнга ашигладаг ч юм уу тухайн хүний яг хэрэгэлдэг байгаа үйлчлэгээнүүдийг автоматар бөөгнүүлэн хуримтлуулдаг тийм зэсэн гэж байсан. Багцын үйлчлэгээ нь юу нэг юу юм? Данс хөдөлсөний шимтгэл нэг дансыг өөрийн данс хоорондол шимтгэлгүй, банк доторх бэлэн бус гүйлгээ шимтгэлгүй, банк хоорондын гүйлгээний шимтгэл 10 удаа хөнгөлөх юм шиг байна тийм үү. ATM-ийн бэлэн зарлагын шимтгэл 10 удаа. 10 удаа энэ 10 удаа багцд нь багтчихж байгаа юм байна. Окей. Бусад банкны ATM-ийн бэлэн зарлагын шимтгэл 5 удаа. Таны дараах картууд эхний 1 жилийн хураамжаас чөлөөлөгдөнө. За мастер багцыг нь яаж авах вэ? За энийгээ сонгож аваад үргэлжлүүлэхээр тэгэл цахим гэрээгээ баталчих юм байна те. Окей. За салбар дээр очиж гэрээ зураг гэхгүй бол болж байна. Энергүүлгийн энэ утас үгээ бол оруулах юм байна. Гээд хүсэлтийг илгээх товчийг дарахаар дэвтсэн тухай SMS сургуулснаар танд багц үйлчилгээ идэвхжих болохыг анхаарна уу? Ингээ багц үйлчилгээг бол идэвхжүүлж. Хурдан байна. За Prime нь болохоор түрүүнийхээс нөхцөл нь арай өндөр 10 саятай байхад нөгөөх нь 1.5 саятай. Данс хөдөлсөний шимтгэлийг нэг данснаас чөлөөлнө. Банк орны гүйлгийн шимтгэлийг Prime дээр 30 удаа, юун дээр Master дээр 10 удаа. Гэх мэтлэнгээр арай олон, арай өргөн үйлчлэгээ юм байна. Гүйлгээ хэсэг, данс хэсэг, онлайн үйлчлэгээ, бусад, дансын жагсаалт, ангилал, хуулга, мини карт, санхүү. За дансын жагсаалт. Энд дээр байгаа бүх дансныхаа нөгөө нэг данснуудаа бол харуулад ингэ шүүгээд оруулаад ирэх юм байна. Би одоо бол Богд банкн дээр өөрийнхөө төлбөрийн карттай холбоотой нэг данс бол байдаг, харилцах данс. Ингээ харилцах гэдэг энэ дээр нь гараад ирж байгаа. Хамгийн сүүлийн миний гүйлгээнүүд ингээ шивэгдэд ороод ирж байгаа юм байна. Банкных нөгөө аль банктай харилцсан, ямар данстай харилцсан бэ гэдэг нь одоо өөр банкных байсан ч гэсэн энэ дээр айгу тодор бол харагдаж байна л да. Тэр нь гоё юм байна. Би нөгөө өөр банкн дээр ингээ ашиглаж байхад зүгээр ингээ орж ирсэн олон харагдажсэн болохоос аль банкны яг ямар тоот данстай харилцсан бэ гэдэг нь тийм эвтэйхэн харагддаггүй байгаад идэм байна да гэж бол анзаарч байсан. Энэ дээр бол тийм биш юм байна. Окей. Тэр нь бол гоё юм байна. За англи нь юу юм? Нийт одоо орсон гарсан гүйлгээний хэдэн хувь нь орлого нь тэдэн хувийн зардал нь нийтдээ хэдэн гүйлгээ байсан бэ гэдгийг бол ингээ bar chart-аар илэрхийлж явчих юм байна л да. Окей. Тэгэхээр яг энэ өөрийнхөө тухайн данстай одоо сонгосон байгаа данстай холбоотойгоо мөнгө урсгалынхаа хөдөлгөөнийг бол энэ дээрээс хэмжиж болох юм байна. Сонирхолтой инсайт байна. За хуулгаа дарахаар за энэ ч бол ойлгомжтой дансаа ингээ сонгоол хуулгаа дарахад гараад ирэх үлгүүд. Ингээ хуулаа бол гараад ирэх юм байна. За миний санхүү гэдэг хэсэг нь айгүй гоё харагдчих. Миний санхүү рүүгээ ороод яг энэ хугацааг нь сонгоод ингээд үзэхээр миний яг нөгөө нэг портфолийг орсон гарсан гүйлгийг ангилж харах боломжтой болох юм байна л да. Нийт орлого, нийт зарлага, зөрүү цэвэр орлого гэд энэ дээр нь нийт орлогын хэдэн хувийг юу бүрдүүлсэн бэ гэдгийг харах юм байна. Доотлын pie chart-аас харах нэ орлого нь одоогоор л миний сонгоцсон байгаа данснэр ганцхан банк орны гүйлгэний орлого бол явж байгаа. Тэгэхээр хэрвээ өөр төлбөр гүйлгээ одоо чинь орлогоо янз бүрээр олдог, янз бүрийн ангиллаар одоо өөр төрөл одоо орлогын олон ангилалтай хүмүүсийн тухайд бол шууд
миний санхүү хэсгээс орлогынхаа бүрдлүүдийг бол хараад явчих. Энэ мөнгө өдрийн цувралыг үздэг бол миний нөгөө нэг видео одоо хувийн санхүүгийн сар болгоны багцлсан видеон дээр би ингээд pie chart зураад байдаг штэ. Тэрийг заавал тусад нь ингээд тооны машин дээр хийгээд авах шаардлагагүйгээр хэрэг магадгүй шүүд эндээс автоматар зурулаад болоод мэдчихэж болох юм байна. Яг үүнтэйгээ адилхан яг зардалгаа бас доотлол дээр нь яг жинхэнэ утгаар нь pie chart зураад бол харчихад автоматар танаас бүгднгийн зураад өгч чинь гэхээр бас магадгүй хувийн санхүүгээ удирдах үнд юунд илүү зарцуулаад юунд дараа бага зарцуулаад энэ за бага зарцуулна ч гэж яах вэ. Тэгэхээр гэтээ ямар яг мөнгө чинь хаашаага юунд яваад байна вэ гэдгийг яг юм миний санхүү хэсгээс бол таньж болох боломжтой байгаа. Гой санагч. Яг юм хувийн санхүүгээ илүү төрөлжүүлэн харах боломжийг заавал тусдаа өөр аппликейшн ашиглах шаардлагагүйгээр банкныхаа аппликейшн дотроос үзэж болж байгаа. Гоё. За онлайн үйлчилгээнүүд дунд карт захиалах. Карт захиалах хэсэг рүү орохоор яг ерөөсөө бас мэдээ салбар дээр хандах шаардлагагүй шууд карт захиалах хэсэг нь бол нэгдэж байна. Дээдл дээр нэг надад байгаа карт харагдаж байгаа бол доор нь шинээр захиалах сонголтууд нь энгийн төгрөг карт, олон улсын виза карт, олон улсын бас виза карт, нэг нь энгийн нүүт алтан карт, олон улсын энгийн UnionPay карт, тэгээд олон улсын алтан UnionPay карт. Энэ карта харуулж байгаа дизайн амар гоё юм те. Надаа яг тэр нь энэ нэг гоё харагдаж байна. Ингээд юм өөрөөр юм картуудынх нь брэндүүд нь харагдаад ямар coverтэй харагдах вэ нэг ойлгомжтой up to date. За энгийн төгрөг карт гэдээ үзэхээр дэлгэрэнгүй бүх төрлийн төлбөр тооцсон ашиглалт дотоодын энгийн төгрөг картыг санал болгож байна. Жилийн хураамж юм. За энэ картынхаа дэлгэрэнгүй гарчлаа. Олон улсын алтан карт нь долларын болоо төгрөгийн данстай бол байж болно. Нэг цэсээс нөгөө цэс рүү айгүй хурдан шилждэг юм байна. Сайн ингээл дэлгэрэнгүй дараал одоо энэ дээр дараал тав нэгдчихэж байгаа байхгүй. Энэ нь гоё юм байна. За онлайнаар карт захиалж болж исэн бол дахиад данс нээж болно. Одоогоор би бол энгийн харилцах данс бол нээх боломжтой байгаа юм байна. Харилцах дансаа 8 төрлийн. За бусад үйлчлэгээнүүдийг харуул ханш харж болно, валютын ханш харж болно, вебсайт руу н орж болно, лавлагтай нь холбогдсон түгээмэл асуултууд Facebook-ээр бол мэдээж тусанд үйлчлэг бол авч болох юм байна. Монголд хамгийн өргөн нэвтэрсэн чатны одоо аппликейшн ч юм уу платформ одоо яалтчгүй Facebook болж байгаа шүү байна. Тэгээ салбар нэгжүүдийг нь харъя л да. Окей. За салбарууд нь бод самхаг, business to VIP, 104 замын зээлийн төв, баруун 4 замын салбар, Мишель салбар, Дүнжин гарав салбар, MPM, Улаан хуаран, Эрдэнэтэд байдаг юм байна. Тэгээ урт цагаан зээлийн төв дээр байдаг юм байна. Зя өөр тооцоолуур гэхээр харилцах болон хадгаламжийн тооцоолуур, зээлийн тооцоолуур гэх 10 сая төгрөгийн зээл авлаа гэж бодъё. 2 жилийн хугацаатай жилийн хүн хэдчих юм. За зүгээр бичээ үзье 16-аар тооцоолох юм бол ингээд зээлийн тооцоолуураа ямар байдлаар хэдийг яаж төлөх вэ гэдгийг ингээ харчихна. Зүгээр байж хад гоё функцүүдийн нэг байгааз. Энэ дэр нөгөө сайн нүрийг одоо ингэж юм нүдээр ингэж харж байгаа штэ. Энэ дээр дарчингууд жагсаалт хэлбэрээр бол ингээ харьцуулах юм байна. Бас яхаа эвтэйхэн л янз бүрээр өөр байдлаар харахыг хүсдэг хүмүүс юм. Надад бол энэ гоё санагдаж байна. Дансны цэс рүүгээ яваад орё. Яг түрүүн байсан одоо чинь нөгөө дансны өөр одоо бүх таасууд энэ дээр бол жагсаж гарч ирнэ гэсэн. Дансынхаа нэрийг сольж болох хөгжүүлэх, харагдах нэр өөрчлөх. Nice. За ингээ харилцах иргэн байгаа гэдгийг энэ дээр чинь миний виза карт холбоотой байгаа тий. Алтан виза карт хадгалах. Ингэнгүүт доотлол дээр нэр нь солигдоо гараад ирж байна. Нөгөө нэг өөр зорилгоор өөр данснууд тийм олон дансны аргаар ашигладаг хүмүүсийн хувьд бол ингээд данс болгондоо ингээд нэр өгөх боломжтой байх нь айгүй чухал байдаг. Тэгээ дээрэс нь дансныхаа нэрийг кирилл үсгээр өгөх боломжтой байгаа нь айгүй гоё юм. Өөрөөр бас нөгөө латин үсгээр л бичихгүй бол кириллээр биччихэнгүүт нөгөө алдаа заагаа дандаа асуулын нэмгүүд болчдөг ч юм уу. Тийм зүйлсүүд бас өмнө тохиолдож исэн өөр аппликейшн дээр тийм биш байгаа надад таалагдчих. Өөр нэр өгөх боломж нь ингээд бодоод үзэхээр нөгөө орлого хүлээж авах данс эсвэл нөгөө яг хуримтлалын данс магадгүй яг зорилготой хуримтлал хийж байгаа бол тухайн хуримтлалынхаа нэрээр одоо тухайн дансаа нэрлэлчих хэн зүг байгаа. Чинь орон сууцны урьдчилгаа гэдэг ч юм уу те эсвэл аяллаа данс эсвэл нөгөө emergency fund буюу гинтийн эрсдлийн сан гэдэг ч юм уу. Тиймэрхүү нэрээр нь бол өгөөд татгалчих юм бол нэг иймэрхүү дансынхаа нэрийг өөрчлөх боломж нь бол амар тийм чухал зүйл болчдөг. Гар утсаар хэрвээ дансныхаа харилцаа холбоог өдөртөг бол. За дансны хэсэг юм бол гүйлгээ, гол хэсэг нь гүйлгээ. Шилжүүлэх данс сонгохдоо яг аппликейшнээр түрүүний нөгөө данс маань бол автоматар харагдаж байна. Надад байгаа данс маань. Гүйлгээний засгийн дараа бол санхүү гэсэн хэсэг нь бол тусдаа өөрийн гэсэн ийм цонхтой юм байна. Эхлэл хэсэг дээр бол миний санхүү гэдэг хэсэг байсан шүү дээ. Харин үндсэн зэс дээр ч гэснээр доотлол дээр нь санхүүгээ түрүүний миний санхүү гэдгийг бол харуулж байгаа хэсэг юм байт юм. Тэгэхээр миний санхүү буюу яг хувь хүний санхүүгийн удирдлагын функц нь бол шууд үндсэн менюн дээр ингэж байршиж байгаа нь бол
болж байна. Угаасаа энэ дундаас миний хамгийн дуртай байгаа зэс нь угаасаа энэ миний санхүү гэдэг зэс байгаа даа. За зээлийн хэсэг рүү орж үзвэл ерөн зээлийн үр шимүүдийг харуул шуурхай зээл, хадгаламж барьцаалсан зээл, онлайн цалингийн зээл, BB цалингийн зээл, богд банкны цалингийн зээл юм байна. Окей. Энэ үр шимүүдийг бол бүгдийг нь утсан дээрээс авах боломжтой. Хэрвээ богд банкнд ажилладаг бол ийм нөхцлөөр зээл авах боломжтой. Зээлийн бодит 21.6. Окей. Онлайн цалингийн зээл гээд ийм нөхцлөөр зээл аавна. Хадгаламж барьцаалсан зээл гэвэл хадгаламжийн дүнгийн 80% хүртэл дүнгээр зээл авах боломжтой. Харин шуурхай зээлийн тухайд бол 100-аас 500 мянган төгрөг хүртэлх юм шуурхай зээлийг тэр дорнол авах боломжтой бай тийм ээ. Нүүрс цэсэнд хараагүй үлдээсэн юмуд байсан байна. Гүйлгээ гэдэг хэсэг рүү наваад үзэхээр гүйлгээний загвар QPay Wallet захиалга шилжүүлэг гүйлгээ. За гүйлгээ болоо сая угаасаа бүр тусдаа цэсээр бол хийгдэж байгааг нэлээд харсан. QPay бол яг камертаа юугод иймэрхүү байдлаар яг QPay хийх боломж. Одоо QPay-ээр л төлбөр төлнө шүү дээ. Бүгдээ QPay-г мэдж байгаа тийм үү. Wallet цэс нь бас яг хитвч орж ирэх юм байна. Энэ дээр төлбөрийн карт юм хэм үү? За төлбөрийн картаа холбож QPay мерчантаар үйлчлүүл шимтгэл төлөхгүй худалдаа авалт хийх боломжтой. Гоё юм нөгөө QPay-ээр төлөд ангууд шимтгэл төлөхгүй. Тэр нь чухал хэсэг юм байна. Англи хэл дээр бас байгаа мó. Cool. Богд банкны богд mobile application-ыг туршиж үзлээ. Миний хувьд яг юм интернет банкны мэдрэмжийг бол авж гин. Заавал үүнийг салбар олон салбартай байгаад байх биш юм цөөхөн салбартай ерөн зөвхөн интернетээр дамжуулан өөрсгийгөө үзүүлэх зорилттой гарч ирээд байгаа. Нийлээд юм баруун ажилладаг байгаа банкуудын хэв маяг бол энэ аппликейшн дээр шингэсэн юм шиг санагдлаа. User interface, user experience-ийн хувьд бас айгүй тийм гоё юм sleek гэж хэлдэг л дээ нэг тийм цэгцтэй тийм нэг юм болох биш дизайн нь айгүй гоё хурдан юм snappy дараагийн цэс рүүгээ айгүй гоё хурдан ороо шилжээж яваад байдаг. Фонтны хувьд ч гэсэндээ өнгө харагдах байдлын хувьд ч гэсэндээ ашиглаж байгаа хүнээ бодсон дизайны хувьд айгүй зөв айгүй эвтэйхэн зурсан аппликейшн шиг санагдлаа. Миний хувьд юм байна. Та нарын хувьд ямар санагдсан бэ? Саяны ингээд хайлт хийсэн туршлаас авч үзэхнээ. Ер нь та нарын аппликейшн татаж авч богд банкны харилцагч болох уу? Юу гэж бодож байна? Тэрийгэ видео доор комментаар хуваалцаарай. За мөн энэхүү аппликейшнийг татах холбоосуудыг нь би видео доор тайлбарт холбочихсон байх болно. Өөрсдийнхөө төхөөрөмжөөр сонирхож үзэх юм бол татаж авч суулгаж үзээд өдөртмийн хэрэгцээндээ нэвтрүүлэн авч одоо ашиглаж болох юм шүү. Энэхүү видеог хүрэхэд дэмжиж ажилласан Богд банкнд баярлалаа. Дараагийн видеогоор тунгутгүй иргэд уулзъя. Баяр таа.